Та бүхэндээ мэнд хүргэе. За, удаан хүлээлгэсэн, маш их хүлчил өсөж байна. За, тэгээд сая хамгийн сүүлд YouTube stream хүлээж байгаа хүмүүсийг харахад бараг 600 давцсан байсан. Тэр 600 хүмүүс ямар мундаг гоё хүмүүс вэ? Удаан хүлээсэнд маш их баярлалаа. Удам олвол бигшээр явцгаа явцгаачаараа, найзуудаа. За, энд яг юу болох гээд байна гэхээр товч бөгөөд тодорхой тайлбарлая. Morning Star Live 26 нэртэй тоглолт 5 сарын 22-нд болох гэж байгааг одоо хүн болго тоглолтын сурталчилгаанд зориулсан шууд байж яг одоо эхлэхэд бэлэн болоод байна. За, e-sport сонирхолтой, Counter Strike сонирхдаг нийт хүмүүсийн хувьд яг одоо дэлгэцэндээ тоглон суугаад өнөөдрийн шоу үзээрэй гэж хүсэж байна. За, тэгээд ямар хоёр баг тоглох вэ гэдгийг хүмүүс хүлээж байгаа бах. Хоёр багуудаа яг одоо тайзан дээр өрье гэж бодож байна. Хамгийн эхний баг Team Morning Star. Вау, за, Morning Star-ын талуус орж ирлээ. За, бэлтгэн. За, Обо байна, Аза байна, Иба байна, Эртүк байна, Эрка байна. За, нилээн төстэй нэртэй, төстэй царайтай, төс хувцастай хүмүүс цугласан байна. За, тэгэхээр тэдний эсрэг өрсөлдөхөөр Ар Монголын streamer үүд. За, streamer үүд гэж хэлэхлээр бас дотор нь өөр бас нэг хүн, онцгой хүн явж байгаа хаа. За, тэгэхээр гарч ирээ, та харах хаа. Team Grimix. Яа, за. За. За, баярлалаа, баярлалаа. За, та бүхний Дуу дуусдаг юм шиг. За. За, та бүхэн харж байгаа багмаар талд одоо зогсож байгаа тагаа хувцастай хүмүүс бол одоо Смутийн талалт байдаг хүмүүс байгаа даа. За, тэгээд эмнэлгээс чөлөө одоо авчиж ирсэн хүн голон зогсож ирээ те. За, тийм. За, тэгээд ийм хоёр баг өнөөдөр Counter Strike-аар хүч тулаа үзэх нэ, анх бас хоорондоо хүч үзэх гэж байна. За, дээрэс нь одоо би энэ тоглолтыг бас анх удаа тайлбарлан та нарт өгнө. За, тэгээд юу л болох гээд байна да, найзуудаа. За, тэгээд сэтгэгдүүдийн нэг ч гэсэн эхлээд сонсож байна, найзуудаа. Тэр байна. Эдгээрээс эхлэе. За, тэгээд энэ асуулт нь, bro, ч одоо тоглолтын сурталчилгаанд зориулаад янз бүрийн зүйл бол маш шинэлэг санагдлаа. Тэгээд одоо юу болоод тоглолтын сурталчилгаа Counter Strike руу яваад орчваа. Тэр талаар юу ч гэсэн асууя да. За. За, тоглолтын сурталчилгаа, тэгээд Grimix найзтайгаа нөгөө сагсан мөрний бас хамт тоглодог хоббитой. Тэгээд тэмцээнийхаа дараа би тэр одоо mini league ийнхаа нээлт болгож сууж байхдаа одоо зүгээр явган яриа юм ярьж сууж байгаа. Нэрээ зүгээр нэг 5-9 5 тоглож үзүүл яадаг ингээд санаа гараад, тэгээд энэ бүхнийг сэдэж сэтэлжүүлж хэрэгжүүлж байна. Тэгээд сайхан тоглолтын сурталчилгаач болж гин. Тэгээд мэдээж одоо энэ Монгол улс те, энэ CS Counter Strike ямар амар хөгжиж, бас манай Монгол улс ямар гайхалтай амжилт үзүүлж явж байгаа байлаа те. Yeah, shout out to Mongols, yeah. За, тэгээд тэгээ ер нь бол баг худалчгүй CS Counter Strike бол одоо манай монголчуудын, тэр дундаа хүүхд залуучуудын одоо тэ хамгийн баг дуртай спорт шахуу юм болчоод байна шүү дээ. Тэгээд одоо яг хав бас манай хамгийн гол нэг юм нь болохоор манай одоо гитарч Обо, тэгээ бас ер нь бол Обогийнхаа бас мөрөөдлийг, хүслийг бас биелүүлье гэж бас бодсон юм аа. Тэгээд энэ бүх зүйлийг ингээд хийж байна. За за, бас эдний баг хэр савлгаатай байгаа нь микрофоны савлтнаас бас харсан бахаа гэж найж байна. За, тэгээд эн чинь сурталчилгааны тоглолт биш байсан юм байна. Обо хүүгийн мөрөөдлийг биелүүлж, Обо хүүд амьдрал бэлгэлцгээе гэдэг одоо ийм тоглолт байсан юм байна шүү. За, тэгээд, за, тэгээд тэдний хамгийн сайн найзууд болох одоо Сэмүтийн найзуудаас нь хэдүүл байгаа. За, тэгээд, bro, ямар яаж одоо тоглоом бас нэг жижигхэн бооцоотой байж сонирхолтой байдаг шүү дээ. Та нар одоо ямар нэгэн бооцоо бас тавьсан байгаа юу? Яг эхлээд бол бооцоо яриаггүй. Тэгээд энд ирээд байж хагаад бооцоогүй болохоор чи нэг жоохон сонирхолгүй юм болоо гэд. Тэгээд бооцоо энэ гэж яригдаж эхэлж хагаад, тэгээд ундаанаас эхлээд, тэгээд цагандаа гэж яваад, сүүлдээ хүний 50К гэж явжсэн. Сүүлдээ бүр хүний 500К дээр очиод тогтсон. Тэгэхээр одоо хүний 500 тоглож байна. Амар, тэгээд одоо 500 гэдгсэн чинь гар салганаад эхэлсэн. Уг нь тэрнээс өмнө бүх юм зүгээр исэн. Аа, тиймэрхүү болсон. За, вау, багууд бол хоорондоо хүний 500К-гийн бооцоо тавьсан байгаа юм байна. За, тэгэхээр мэдээж энэ Тоглолт эхлэе бол fun зүйл байхгүй, мэдээж бүгд л маш serious ны тоглохгүй гэж бодож байна. За, тэгээд олон юм гол үйл ажиллагаанд орцгоё гэж бодож байна. За, хамгийн эхний хэдүүлэнгийн шийдэх ёстой асуудал бол map уудын асуудал байна. За, map уудыг одоо ban pick шийдэх ёстой байгаа. За, та хоёр маань, за, хамгийн ур зогсож байгаа хоёр хүн маань хоорондоо хуруудаад хамгийн эхний map ban хийх хүнээс оруулъя. За, okay. За, шууд хуруудъя. Okay. За, мэдээж дунд хуруу гаргаж байна. Rock, rock. Үнэхээр rock, rock хуруу гаргалаа. За, эхний ban дах map юу вэ? Би бол ban биз дээ. Ban бол би угаасаа Nuke т дургу. Тийм, тэр бол counter map биш гэж. Надлаа мэлтэй тоглосоо. Би зүгээр амар дургу болохоор Nuke ban длаа. За, Nuke ban длаа. Okay. За, Nuke ban дсан. За, танай талаас юу ban дах вэ? Overpass. За, Overpass ban дж. За, мэдээ угаасаа яг л тоглолтууд дээр хамгийн ихэнд л ban дагддаг map ууд харагдаад байна. За, okay. За, тэгвэл Team Remix-ийн сонгох тоглох эхний map. Тодорхой дөө, Mirage, тоглох map бол Mirage. За, ойлгомжтой, хайлаас сонгогдсон, монголчуудын сайн мэдэх Mirage. За, манайх найзуудаараа бол хайлаас гэж одоо дуудах хэвээр. А тэгэхээр танах Mirage дээр аль аль талдаа Хамгаална. За, хамгаалаа, counter талаа сонгосон байна. Танах террор талдаа байх байна. За, okay. За, тэгвэл танаа хоёр дахь map танаа сонгох. Dust 2 авлаа. За, Dust 2 динжимэн гараад ирлээ. Okay. Хамгаална шүү дээ. За, тэгээ хамгаалах юм, бас хамгаалах юм байна. За, хамгаална гэж байна. За, ойлголоо. За, тэгвэл дараагийн ban дах map аа. Одоо юу юу байгаа лээ? Anubis тоглохгүй үстэй. Anubis ban дчих. За, Anubis ban дсан. За, Anubis, танай талаас юг ban дах вэ? За, Ancient ban длаа. За, Ancient ban длаа. Гой гой гой. За, тэгэхээр одоо Inferno-дос map үлдэж байгаа юм байна, тийм үү? За, okay. За, тэгээ тэрний талыг нь тухайн үедээ тэгээд утгалцаад ч юм шийдчих байлгүй дээ. 2 0 2 0. Яа. Хэцүү гэж байгаа маа. Давхар Бид нэр эднийх давхар мик зүүцсэн байгаа. Бас л тийм сэмүүдийн хяналт гэх юм уу? Бүх зүйл нь бичигдээд явж чаддаг. Тэгээд тэ. Боломжтой гээд аливаа манайхан comment хэсгийг харъя. Team Grimix-ийг дэмжиж байгаа хүмүүс аливаа манайхан зүрх, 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 зүрх. За. Нөө манайх энэ нөгөө манай сувг дээр явж байгаа ч гэсэн чат мат юус уншихгүй байгаа шүү. Бүх юм ингээд цаанаас ингээд найрлалтай ингээд мэрэгжлийн явж байгаа болохоор ямар нэгэн чат унших юм бол байхгүй. Тийм болохоор яг нөгөө нэг counter одоо Монгол зонголцын тоглолт яаж явдаг, яг тэр шиг явж байгаа шүү. Аа, да, эдгээр бол хариулт өгөхгүй те. За, тэгээд Team Morning Star-ыг дэмжиж байгаа аль fan үүд нь байвал манайхан comment оор галны зураг па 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 па. Fire, fire. За, Кай зөөч нэг үг хэлж байна. Салфетик бол Кайхаа хажууд учраад тавьчих төхөө. Бодохгүй ойлгох хаа. За, за, Кай бол байнга салфетиктэй явж идэх хүн байгаа. За, хариу хариу байна уу, bro? 2-0. За, цогтоогшаа, өнөөдөр би таны багш болох болно. За. Гой гой. За, тэг. Гой гой. За. Тэг. Бардгомдоо хямар нь хайж чадаа бас те. Ямар ч багш шаваа бас л те мэдэн штэ. Багшийнхаа дээр гарсан шав байдаг юм аа. Гоё гоё гоё. За, энэ дундаас хамгийн хөгшин нь манай цогтойгоо хэмэр лундаа яриа л одоо. За, тэгээд баруун талаас бас манай бас нэг сонирхолтой юм байгаад байгаа. Хоёр цогтой байгаад байгаа. Энэ бол uncle цогтой. За, нөгөө цогтой нь бол манай MVP цогтой байгаа. Гайхамшигтай, гайхамшигтай. За, үнэхээр гоё байна да, найзтай. Ийм бүрэлдэхүүний те, ийм бүрэлдэхүүнтэй тоглолт үзэх бол манайхаа үнэхээр ховор боломж шүү. За, тэгээд олон юм нуушлгүй тоглолтоо эхлүүлцгээе. Let's go! Let's go! Хоёр тал руу явцгаая. За, гой гой гой, хар цагаанаар авагдаад яг л төгөлдөр хуур шиг харагдаж байна да. Yeah. За, тэгээд бид бүхэн туудахгүй тоглолт эхлэж байна. Та бүхэн мэн аль болохоос өмнө нэг share лээд ийм гоё тоглолтыг байлаа үзээгүй найз нөхдүүдэд үзүүлээд. За, тэгээд гоё 3 map гарах болтгой гэж өрөөе. Туудахгүй эхлүүлцгээе. За, Team Grimix-ийн тал террор талаас тоглолтыг эхлүүлж байгаа. За, террор талаас. За, Б тал руугаа ер нь бол оръё гэж энэд ярилцсан байна. Okay. За, эхний kill орж ирж байна. Обо нэг сум кайт зоож байна. Okay. За, Б-гээр ер нь орж ирж байгаа гэдэг мэдээллийг авсан байгаа. Okay, short талдаа Азаа хамгаалтан дээр гарсан. Азаа нэлээд шарх авсан. 5 HP-тэй болоод хорьсон. За, энэ дээр хамт хамгаалтан дээр байсан Обо унсан. За, Марктас Эрдүг шахаж орж ирээд дахин унж байна. За, Лосол болвол энд яасаа ахтар kill үүдийг хийж байна. Лосол 2 kill тэй, Grimix 1 kill тэй. За, 3 эсрэг 2 болгосон Эрка Тог ойртуулсан бомб тавигдсан байгаа. За, short болон Марктас хоёр талаас нь орж ирж байна. Эбо Эрка, Grimix Эрка нэг сум зоосон. Вау! Иба 2 эсрэг 1 болгосон. За, ингэснээр team Grimix Гарбоны раунд авлаа. 1-0 болсон. За, ер нь бол тэгээд эдгээр чинь streamer үүд, тоглоом тоглодог хүмүүс бол ерөнхийдөө видео тоглоомдоо нэлээд авьяастай байх бас баталтай байгаа. За, тэгвэл Team Morning Star бол одоо нэг хамтлаг шүү дээ, найзуудаа. Нэг нэг нэгэ мэдрээд олон жил болсон байгаа хүмүүс. Ерөөсө юм ярихгүй ойлголцох бах. Тэгэхээр одоо Гарбуны раунд чухал л да. Тэгтээ тоглоомыг шийдэхгүй. За, full buy хийсэн харагдаж байна. За, дөрвөн rifle, нэг SMG-тэй террор талаас гарсан. За, counter талаа бол одоо economy нэг байсан. За, эхний kill орж ирлээ. Дасал Кай 2 нэг нэг kill хийж байна. Эба Эрдүг 2. Okay. Short оор юм дайраад ороод ирлээ. За, B site. Суу суул. Үлцэн хоёр тоглогч Аза Эрка. Хоёр A site. За, Эрка унсан. Дөрвөөс нэг болсон. За, раунд 2-0 болох нь бол ер нь ойлгомжтой боллоо. За, Аза баруун талд нь байгаад байгаа. Нэг гарч ирэх нөө. Эй! Манай Кай амьдрал дээр их их чимээтэй хүн. Энэ тоглоомн дээр бол бас их чимээгүй хорвоо юм байна. За, тоглолтын харьцаа 2-0 Team Grimix хэрэгүүлж байна. За, одоо Team Morning Star-аас одоо full buy гарч ирэх бах. За, дөрвөн rifle, нэг SMG, нөгөө талаас мөн адил дөрвөн rifle, нэг SMG. За, голыг эзлэх тоглолт явж байна. За, голын эзлэх тоглолт. Голоор ер нь бол хоёулаа шахсан. Нэг нь B ramp-аар шахаж байгаа юм байна. Apps-аар шахах гэж байна. За, short оор 3 орж ирээ. Connector-оор Обог унгаасан. За, Обо эхлээд Лослыг унгаасан юм байна. Кайн хоёр дараасан kill орж ирлээ. Эрдүк Эба хоёр. Зогтоо Кай хоёрыг унгааснаар 3 эсрэг 2. За, 3 эсрэг 2 Grimix зогтоо Эрдүк Эба Эркагийн эсрэг. Жуан, за, манай цогтоо маань голын smoke задлаад. Хүн байна уу, харж байна. Okay. За, B site н дээр хоёр хамгаалт гарсан байгаа. Ер нь бол B тал руугаа жоохон чимээ өгч жагаад нөгөө талаар Grimix бомба аваад тойрч ийн удаагүй юу? Агуу. За, цогтой энэ торж тойрж байгаа юм байна. Цогтой бомбтой тойрж байна. За, Grimix гол руу гараад ирсэн. За, site н дээр бол connector-ыг Эрка хамгаалаад энд нам сууж ин да. Бөмбөрчин хүн яаж ардаа суудаг шиг л одоо сууж ин да. За, хамтдаа. За, тоос Эркагийн kill Grimix-ыг унгааж байна. 3 эсрэг 1. За, Team Morning Star team ч амархан бас хожигдохгүй шүү гэж. За, тэгсэн чинь аагаар нь газ смэрхэ орж ирээд бомбо тавьсан. За, Эрка бол улаан байгаа. Цогтоо Октоо Тетрис нуугдж байна. За, нэг нь улаан тоглогч байгаа гэдэг чинь. Энийг унгаачвал ба эй, буруу үедээ. За, яг timing тэгж таарлаа. Дэмий газар дэмий үйл хийж байна. Okay. За, ингээд бомб салгагдчих байна. Хоёрын эсрэг 2-1-ийн харьцаатай болж байна. За, анх удаа бас stream хийж үзэж байгаа. Эхэндээ жоохон биш, анх удаа cast хийж үзэж байна. Эхэндээ жоохон эвгүй байж магадгүй. Сүүл рүүгээ жоохон дасч магадгүй. Гой гой. За, Team Morning Star-ын fan үүд байвал аль вэ? Нэг comment оор манайхаа нэг давлгаацгаая. Кайн хоёр дараасан kill бол энд гоё орж ирсэн. За, манайхны skin үүд нэрээ ямар гоё юм бэ? Вау, энэ минь skin ерөөсөө анзаараагүй байсан юм байна шүү дээ. Вау, энэ. Вау, за, эхний Лосли маань снайпер, за, AWP-гээр эхнийхээ тоглогчийг унгааж байна. Обо цонхон дээр гарч иж унсан. За, террор талдаа ер нь л Б тал руугаа тоглолтууд, эднийх ер нь л Б тал руугаа тоглох дуртай байна да. За, underpass-аар цогтоо голын хамгаалтыг ажиглаж байна. За, Б-гийн хамгаалтан дээр хоёр хүн байгаад байгаа. А дээр хоёр хүн. 5 эсрэг 4. За, apps-аар 3 тоглогч, за, молоогоор орж ирэхийг нь төрхөн зөөр гаргалц зогсоолоо. За, ер нь бол Б-гийн хамгаалтууд суларчлаа. За, Б рүүгээ явж ороод одоо бомбо тавих нь ойлгомжтой байх. 4 эсрэг 2. За, энэ Кай бүр тойрч хурж ирээд энд jungle ын хүнийг нь бариад авч байна. Уу, Кай. Кай гэж энэ хүн чи одоо яах гээд байна? Эднийх нь нилээн ийм гоё коллективтэй байна уу? Аль нь Morning Star хамтлаг юм бэ? Нөгөөдөл нь Morning Star хамтлаг шиг л одоо байна шүү. Өө. За, 3 эсрэг 1 болж байна. За, Team Morning Star-ын хувьд байдлыг үтсэн, мөнгө эвгүүтсэн. За, тийм. Хоёр гар буу, гурван rifle тай. Нөгөө тал бол мөнгөтэй хорвоо, өнгөтэй хорвоо. За, тэр boost лэд гараад ирсэн байгаа гэж байна. Нэг эй. Аба унж байна. За, бүр эн чинь underpass-аар урагшилсан байсан байх шүү. За. Б дээрх бомбыг унгаасан, цогтоо. Буцад trade ийн хийн, бомбоос их хийж байна. За, 4 эсрэг 2, за, бараг л 3 эсрэг 2 гэсэн үг. К 1% HP те. За, Б рүү орох гэж байгаа, буцаа тойрж байна. Үлцэн хоёр тоглогч А дээр хамгаалтан дээр гарсан байгаа. Буцаад ramp аар дөрүүлээ тойроод ороод ирлээ. 4 эсрэг 2. Бүтэн амтай нь гар буутай. 15 HP-тэй. Нэг амтай явах юм байна. За, save лэх хаа. За, А site ыг эзэлсэн. A site аа тий. Хүмүүс чинь одоо A site, B site гэж ярих. Манай үеийнхэн чи А, Б гэж одоо яриа сурцсан та тий. Тэрүүгээрээ л бараг ярьсан дээр бах та. За, Эрдүг 15 HP-тэй юм, бараг save лсэн дээр байсан юм шүү дээ. За, 4-1 алтын харьцаа. За, манай Грими бол галуун хошуугаа гаргаад ирэхлээр нилээн нухацтай болсон гэсэн үг байдаг юм да. Boost лсэн гэсэн чи үгүй юм ба штэ, зүгээр л тэр энэ дээр гараад зогссон юм байна. За, багууд бол хожиж хожиж шүүл гэдэг энэ хоорондоо. За, тэгээ Counter Strike гэдэг тоглоом чинь одоо барьж болдог, араас нь нэхэж болдог. Тоо бол зүгээр л тоо гэдэг тоглоом байна. За, доошо underpass руу унах гэж ирсэн үү? Тэр хүнийг нь харчлаа. За, урагшаага Обо нилээн тулаад ороод ирсэн, нэг сүм зоох гэж болсон боловч Лослын AWP дунж байна. За, ер нь бол эдний тоглолт, Team Grimix-ийн тоглолт бол Б тал руугаа тоглох нь нилээн дуртай хүмүүс байгаа шиг байна. Б-гийн хамгаалтан дээр ганцхан хүн байгаад байна уу? Тийм байна. Ганцхан хүн байна. Обо нэг нэг хүн гол дээр, хоёр хүн A site дээр хамгаалтан дээр байгаа юм байна. Team Morning Star-ын Eco Round. За, B site хов хоосон орж ирээд бомба тавилаа. За, ер нь бол 5-1 байна. За, тэгсэн чинь Эрдүк тэнд цогтоог унгааж байна. Оноо за. За, 4 эсрэг 1 боллоо. Аа, араас нь утгалах гэж байсан чинь яа, тэр хараа, зүн совин гэж. Хой, тэр хараа, яг тэлтрэх чинь хараа. Яа, хутга явцсан бол Кай бүр илүү улаах байсан бах та гэж те. Нилээ ойрхон байлаа. Эдний хутга мутга тэр skin үүд нь ямар гоё юм бэ манайхаа. Ямар гоё юм бэ. Хэдэн төгрөгний одоо skin үүд байгаад байна. Энэ баг Shark Tank-д орж мөнгө хожиж явахаар авч яхаар те, баг энэ аккаунтыг хулгайлал баг илүү их мөнгө олох боломжтой харагдчихэв. За, tactical time out Morning Star-аас ирсэн. За, хоорондоо нэрээ ярихгүй бол эднэх болохгүй хаа. За, манай Опа, Япа хоёр бол их төстэй. Би бол ер нь ялгадаггүй. Дунд нь дуутчихад ер нь бол Тэгээ ба гэж дуутчихад хоёулаа эргээд хардаг хүн дээ. Тэ. За. Аза харагдчих байна. За, эдний багийнхан ер нь бол хамгийн сайн тоглолтгийг нь Опо гэдэг шиг байсан шүү. Багийнх нь IGL хаа. За, Опо бол ер нь хамаг командуудаа хийгээ явж байгаа бах. Нөгөө талаас Team Grimix-ийн хувьд гэх юм бол одоо эдний багийн IGL нь Grimix байгаа. Аа, тий. За, цогтой бол одоо хоёр цогтой зэрэгцэн зогсож байгааг харах бас гоё харагдчихэ шүү. За, тэгээд Counter Strike тоглоом Монголд бас ингэж сайхан хөгжсөн байна. Энэхүү одоо тоглоомын хөгжилд өдөө хувь нэмэр оруулсан одоо холбоод, за, тэгээд тоглогчид, дасгалжуулагчид, event тэтгэгчид, за, тэгээд үзэгч олон та бүхэндээ бас баярлаа гэж хэлмээр байна. Гоё байна штэ. Бидний бас хүүхэд багтаа тоглолт байсан тоглоом энэ хэмжээний одоо хөгжсөн байх шүү дээ. Тоглолтын хамтлагийн тоглолтын сурталчилгаа хүртэл Counter Strike болж хувирсан байх шүү дээ, найзуудаа. За, тэгээд 5 сарын 22-нд хэдүүлээ Social Play Park-ийг Morning Star хамтлагийн live Morning Star Live 26 тоглолтоор одоо хамтдаа дүүргэцгээе гэдэг хүсэж байна. За, тэгээ tactical time out-аар манайх их ярилцгааж байгаа хаа, хоорондоо юу нь болохгүй байна, юу нь болж байна, юу нь болохгүй байна гэдэг тийм. Ер нь тэгтээ Б тал руугаа эднийх айгүй их орж ирээд байгаа. Тэрнийг нь яагаад бас хариу үйлдэл үзүүлэхгүй байна. Ер нь бол Б дээр 3 хамгаалт авчихад л. Наам юм биш үү дээ, найзуудаа, сайхан. Апсын сайхан удаад моолоод надад зогсоогоод өгөөч гэдэг. Уул нь уншихад амархан тоглолтууд явагдаад байна. За, тэгээд үзэж байгаа хүмүүс мэн байвал аль вэ? Аль би нэг утсаараа орж байгаад жоохон comment момент уншдаг юм уу? Бас хүмүүстэй хамт байгаагаа мэдрэхгүй бол юм чи одоо дандаа хүмүүстэй харьцдаг хүн чинь, те. За, манайхан гоё comment уудаа бичээрэй лөө, comment уншиж шүү. За, Лосол King гэсэн байна. Grimix-ийн эсрэг баг нь мэрэгжлийн юм уу гинэ. За, бараг л тийм шүү дээ гэдэг. Эднийх бол мэрэгжлийн баг ба хамтлаг энэ төр гэд. За, гал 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 гэж байна. За, W содо гэж байна. Аа, тэ. За, let's go гэж байна. За, WW. За, манайхаа алуу comment оор бүгдээрээ гоё share лцгээгээд өгөөрэй. Нэг нэг алуу share явцгаая. За, бас айгүй удаан tactical time out болоод байна үгүй юу? За, тоглолтод тоглолт маань эхэлсэн байна. За, 5-1-ийн харьцаатай тоглолт үргэлжилж байна. За, counter талаас нэг снайпер, дөрвөн rifle, нөгөө талаас бас нэг снайпер, дөрвөн rifle. За, бууны хувьд өв тэгш тэнцүү хоёр тал руугаа гарлаа. За, дахиад Б тал руугаа дайрч байна. Энийг нь ер нь манайхаа яагаад уншаад Б дээр олон хамгаалт авахгүй, хоёр яг хоёрхан хүний хамгаалт аваад байгаа юм бэ? За, Эба унсан, Аза унсан, 5 эсрэг 2 болсон. Б site хов хоосон, гол дээр хүнийг нь бариад авсан. 5 эсрэг 2 болсон. B site хов хоосон, бомбо тавьж байна. Яг л 5 раунд яг л ийм тактикаар эднийх алдсан. Яагаад бараг 5 дээр Б дээрээ тавуулаа баг. Зогсч ивэл яа тийм гэж шиг. За лосол бас. За Эрка лослыг бариад авлаа. Үү, Эрка. За Эйс харъя, Эйс харъя. Тэр чигтээ зүтгүүл тий. За тэгтээ бол бомб салах цаг байхгүй юм байна. За сейв, сейвс нь илүү дээр. За дээрээс тулах магадлалтай яа, толгоо цухуугүй юу буудан цогтоо эвгүй л дээ. Наадах чинь хуучны юм, хуучны юм. За 6-1 болж байна. Юу болж байна те? За илүү Morning Star-ын фэнүүд нь илүү нэг нэг дэмжээ давлгаалаад коммент зүтгүүлэхгүй болвол найзуудаа эднийх нилээ эвгүүтэл ирлээ шүү. Ядаж нэг 8 4 мөрөөр ч юм уу байраас л бол те. Саяны раундыг цуцалчлаа цаа. За City тал мөнгөө шавхаад 5 rifle-тай гарсан эднийх стил мөнгөтэй байгаад байгаа юм байна. Нөгөө тал бол одоо мөнгө мөнгөний хаан. Дахиад Б тал руу террор талаас 3 тоглогч давталж байна. За А тал руу 2 тоглогч. За контр талын байрлах юм бол 2-1-2-оор яг л авдгаа авч байна. За андерпассаар 2 тоглогч цогтоо. 2 цогтоо. Яа. 2 цогтоо хоёулаа MVP цогтоо. Нөгөөх нь Анкл цогтоо гэдэг байгаа шүү дээ. За энд голын буудалтай алдж байна. Grimix Aircraft тэнд бариад авч байгаа юм байна. 5-9 2 цогтоо дахиад Ирдүкийг тэнд бариад авсан. 0-3. За голыг эзлээд авсантай шортоос опо гарч ирээд за хаста нуруу руу 3 тоглогч уулна харсан. Нэгийг л унгааж чадлаа. За 4-1 болсон. За City дээр Ипа бариулж байна. За ингэснээр 7-1. Team Grimix-ийн баг одоо итгэл төгс уушуучилж байна. Эднийх эвгүй баг юм биш үү дээ. За тэр буудалтын техник механик те. Энэ skin үүд надад их миний нүдийг их татаад байна. Одоо юу гэх юм бэ? Засгаас өгсөн skin тэй л тоглодог миний хувьд гэх юм бол ийм гоё skin одоо хүний буул барьж үзнэ үхээс өөрөө бол барьж үзээгүй шүү дээ. За City талаас underpass-аар шахаад баригдсан. Эндээс бүр нэвтлээд Кай. Кай зүм бэлгийн тулаанд азааг ялж байна. Би тал дээр за A B дээр ганц ганцхан тоглогч үлдсэн. 5-2. Дүүхийг бариад авсан бол Ebind short дээрээс нэг хүнийг унгаан. Дахин trade энд нь унснаар 8-1. Гоё гоё. Нөгөө тал бүр саагчжээ. Эдний тал бүр уунчжээ гэд тэ. За манай ласл маань Лослэшн гэж одоо чи да. За лосол гэдэг нэр бол бас их гоё нэр байгаа. Хаанаас нь ч уншсан лосол тий. Хөөе тийм Morning Star чи ямар айхтар мөнгөтэй юм бэ? Бүх раунд алдчихижил мөнгөтэй л байгаад ах юм. Бүр armor гүй rifle ууд аваад байгаа юм. За эндээс лослыг Опо ramp руу шахаад унгаагаад авсан. За A site руу гэх юм бол Palace-аар ганц тоглогч шахаж ийн. За нөгөө талаар гэх юм бол B тал дээр дахиад 3 тоглогч. Хамгаалтын хувьд 2-1-2-тэй байгаа. B site дээр 2 тоглогч. A site дээр мөн адил 2 тоглогч. Palace-ын хүнийг мэдээлэл авсан. 5-4. За би apps-аар орохгүй бол нэлээд л бэлдээд ах шиг байна да. За Обо Grimix-ийг Palace дээр бариад авсан бол за apps дээр тоглогч ороод ирсэн гэдэг мэдээллийг бол авсан байгаа. 5-3. За би дээр бол орд тоглогч нар мэдээлэл авсан учраас одоо хэр буудалтынх авьяастай байгаагаараа шалгарлаа. За энэ дээрээс Эрка босч ирээд хоёр тоглогч унгаасан. Сүүлийн тоглогчийг Еба тарих толгой хийснээр нэг тоглогч өгсөнгүй. За эдний хувьд бол маш ашигтай мэдээ. За окей, үлдсэн раундаа илүү авъя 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 авъя. 8-2. За байраас болоход хоёрхан раунд. Одоо сүүлийн 2 раунд. Одоо нэг овоо инээж байх чи вэ. За, CT талаас дөрвөн rifle, нэг sniper, нөгөө талаас мөн адил дөрвөн rifle, нэг sniper. За, голыг бол Обо хараад байгаа. Террор талын тоглож гисэн ер нь бол дандаа бүх раундууд юм болсон тий. B раунд руу 3 явлаа. Голоор нэг. A дээр бол одоо анхаарал сарниулагч decoy байдлаар очиад байгаа юм байна. За, underpass-аар цогтоо шахаад ороод ирсэн. Цонхны хүн гарч ирэх нүгэл хараад ах шиг байна. За, connector дээрээс харин бас нэг тоглогч underpass-аар цохох хүмүүсийг хараад байгаа. Timing уулын зөв таарах юм бол яг гоо бариад авах боломжтой да. За, Kite-ийн дазааг унгасан. За, зөрүүлээ trade-ийн Иба хийж байна. Underpass-аар ер нь бол шах хийгээд байгаа юм байна. За, short дээрээс хамгаалт гараад ирсэн. За, голдоо утаатай хоёр талаас нь халиуны зүлзэг болохыг гэдэг юм уу. За, лосол тэнд Ибаг унгааснаар 4-3 болж байна. 4-3. За, РК-нд бол нь нэлээн шахацсан. За, террор талынхан ухрыг гэж ах шиг байна. За, ухраад нөгөө л би рүүгээ. Нөгөө л би рүүгээ. За, нөгөө л би рүү орж ирсэн манайхан Обо лослыг тэнд бариад авч байна. За, би талаар ер мэдээлэл авсан болохоор ороод ирсэн. За, контр талс жинхэнэ цагдаа нар шиг л үзэж байна да. Тусгай хүчин яаж ажилладаг? Яг тэр ёо, Grimix! Юу болчихвоо? Зүгээр сайтан дотор эдэр одоо нинжа юм уу хайшин юм бэ? Grimix. Юу болов? Хүүшээ энэ бүр хараа. Царай мараг нь хараа. Бүр ёо орчиж орчиж. Энэ орчиж. Тогтно ороод ирлээ. Grimix шитчих. Ёста нэрэ. За, одоо тэр replay дээр сүүлийн хэсэг гарах бах. Ер нь бол хамгаалт бүр айгуу гоё орж ирж ирсэн шүү дээ. Тэр энэ хараа ганцаараа үлдсэн. Нэхнийх нь хоёр дахь нь. Йоо, за дараалал шууд 3-ыг гусаж байгаа байхгүй энд. Гайхамшигтай, гайхамшигтай. Grimix. За, өөрийнх нь channel дээр одоо live хийж байгаа одоо дэмжигч нар нь жинхэнэ хамт орилсан баха гэж найдаж байна. Грэм эвгүүлдэ тэр шаардлагатай нөхцөлд хариу үйлдэл үзүүлэх хурд нь бол Grimix дээр маш хурдан. Тэгэхдээ зөвхөн тоглоомн дээр хийж байгаа тий. Хариу үйлдэл үзүүлэх нь бол охин дээр ерөөсөө ажилдаггүй юм байлээ Grimix ах гэдэг. За, Обо Кайг гол дээр бариад авсан. Обо ер нь бол гол дээр төрүүлж байрлаа эзлээд барьчихад ер нь бол бат юм биш үү дээ. Яг энэ байдлаараа зүтгүүлээд байвал. Тооны харьцаа. Раундны харьцаа 9-2 сүүлийн раунд явсан. За, энэ оёо би чи replay үзээд мангартаа тавиад байсан шүү дээ. Харин тэгнэ одоо анх удаа cast үзэж байгаа чи replay гэдэг бичиг. Яагаад map харагдахгүй харж нөгөө болон руугаа харсан чи replay гэдэг бичиг байна шүү дээ. Гоё гоё. Өө, хотоо явчих. Өө, бүр манарцсан явж. За, хотоо явж байгаа юм. Sorry, sorry. Сүүлийн раунд юм байна. За, 3-3. За, РК энд унгаагаад авсан. Бомб тавигдлаа. 2-2. Сүүлийн раунд алив. Хамаг байдгаа 50. Шагаад аваарай. За. Сэндвичэнд лосол орон нухацсан бомбо хамгаалсан. За, нэг хар шууд утаараа хүж орж ирэв чи азаа найж л гэсэн үг. За, trade-ийн Эрка шууд хийгээд авсан. Нэг эсрэг нэг Grimix-ийн эсрэг Эрка. За, Grimix үнэхээр энэ clutch хүн юм аа. Сүүлийн мөчийг Grimix даатах. Тэр ёслоод үлдэх болно гэж байгаа шүү дээ. За, ингээд 12-ын харьцаатай байраа сольж байна. 12-ын харьцаатай байраа сольж байна. За, энэ хооронд нь жоохон comment зүтгүүлэх үү яах вэ? За, амар амар пүү гэж байна. W гал гал гэдэг одоо гоё гоё энэ орчин үеийн хүүхдүүдийн comment ууд уншихад товч бөгөөд тодорхой их гоё шүү гэд тэ. 9000 зургуулууд 600-аа үзэж штэ. За, илүү 100000 давуулчих хүмүүс байна уу манайхаа? Гой гой гэ. W cast гэнэ хүүшин ямар гоё юм бэ гэ. Болж болж бүтээд байна уу те? Болж бүтээд байвал болж штэ найзуудаа. Game sound алгаа гинэ найзуудаа. Game sound-ын засаад өгөх боломж байна уу? Тий, надад ч гэсэн game sound ерөөсөө сонсогдохгүй байна. Аа за. Бид бүхэн бас 3 сувгаар зэрэг live stream хийж байгаа юм байна. За би бол энэ Grimix-ийн comment ыг уншаад байгаа. За бид бүхэн бас 3 channel аар энэхүү stream ээ хийж байна. За Grimix дээр, Morning Star, за мөн Mesa дээр бас хийж байна. За тэгээд Mesa-гийнхаа ийм гоё одоо газар хурж ирээд, студид хурж ирээд бид бүхэн Morning Star хамтлагийн эсрэг Team Grimix-ийн тоглолтыг одоо үзэж байна. За бас энэ дашимд Mesa-гийнхандаа Монголын спортын хөгжлийг одоо энэ түвшинд авчирцахад хувь нэмэр орсон та нартай гэлалаа. За 12 Gaming sound байдаг шүү. Gaming sound-аа гоё өгчүүлтэй хэдүүлээ. За гарбууны раунд CT тал амжилттай A site-ны хамгаалтыг хийж байна. 4 эсрэг 1 болголоо. За. Эй, үнэхээр гайхалтай буудалтуудыг хийж байна. Эднийх бол За манай үзэж байгаа хүмүүс ч гэсэн gaming sound байна уу, байхгүй байна уу? Та нар минь яаж байна? Зөвхөн надад л сонсогдохгүй байна уу? За, хоёр дахь раунд маань эхэлсэн. Юу вэ? Бүр эдгээр чинь бүр тайлбарлах ч юу болоод байгааг унших заавдалгүй лосол тэнд гурван тоглогчийг дөрөвд баг дөрөв бурхан минь бариад авч байна. Сүүлийн тоглогч Палас тэр юу хийхээ мэдэхгүй. За одоо би хамтлагийн бөмбөрчин гэсэн шиг одоо хамгийн ард нь үлдчихээн. За лосол сүүлийн хүний унгаас энэ лослын quad kill үү, ace үү, юу болчих вэ одоо харж чадсан. За тэр эсрэг багийнхан руу бас нэг өндийч харахгүй бол болохгүй баха. Эхнийх нь энд орж ирсэн юм байна. Хоёр дахь нь 3 4. Вау, Лослын ace юм байна шүү дээ. Loslation. Лослын ace. Би бол амьдралдаа ганц л ace хийж үзчихсэн. Хоёр тоглогч нь AFK лцсан байсан. Тэ. За, террор талаас Team Morning Star 2 rifle, 3 гарбуутай, 3 deagle тэй гарч ирсэн юм байна. Нөгөө талаас болохоор 4 rifle, 1 shotgun. За тэнд Grimix азааг бариад авч байгаа юм байна. 4 эсрэг 1. Grimix дахин Erka-г барьж авлаа. Обо Erka хоёр цогтоо Grimix-ийг унгаасан. За тэгснээр A site. Stern дээр ганц хүн байгаад байна уу? За Smoke шууд нэвтэлж гарч ирээд Обо Лослыг унгааснаар 2 эсрэг 2 болсон. CT-гээр зогтоо тойроод ороод ирсэн. За CT-гээс тоглогч орж ирж байгаа мэдээлэл авсан. Эрдүг унгаасан. 2 эсрэг 1 сүүлийн тоглогч Ramp-аар урагшилж байна. Kaizinio, Kaizinio ороод ирснийг нь мэдсэн. Туханд нь shotgun, Обо trade-ийг хийснээр 3-12. За айл бол тэмцээ тэмцээл хийж үзэж байгаа бах. За нэр Morning Star дараалал 9 раунд авчихвал юггүй юг. Ер нь smoke нэвтэлж гарах нэг бодлын risk гэж гэсэндэ ер нь бол хамгаалж байгаа талаас нь гэх юм бол бас хүн нэвтлээд гараад ирнэ гэдгийг төсөөлдөг болохоор бас өөр зүг рүү aim хийцэн байдаг. Гинт бас үсрээд гараа. Timing гоё таарах юм бол бас smoke нэвтлэх чинь янзын шүү дээ. Би бол бас гоё smoke нэвтэлж тоглох дуртай. За тэр CT талаас гэх юм бол нэг isolation. Манайхын зургнуудыг харж байгаа бол цайрж байгаа тоглогчдын зургууд нь амар хөөрхөн нүдээ дарж байгаа зураг болж хувираад байгаа юм тий. Аа за манай бас гоё арын production багтаа бас баяр хүргэмээр байна. Ямар гоё өнгөлөг гоё харагдаж байна. За энэ 4 эсрэг 2 болж байна. Орж ирээ бомбо тавьсан. Ooh, no scope, baby. За, энэхүү бомбо салгаснаар 13-3-ын харьцаатай Team Grimix эхний map аа тэд бүхэн өөрсдийнхөө болгож байна. Юу, энд no scope. Losolation ирдэг гэж байгаа шүү дээ. Гой гой гой. За, тэгснээр 3-13 харьцаатайгаар Team Grimix ялтыг байгууллаа. Бид бүхэн хэсэг хормын дараа хоёр тоглогчдынхоо сэтгэгдлийг сонсоцгоё. За, одоо ажиллаж байна уу, найзуудаа? W Содо гэдэг comment оос L Mic гэдэг comment руу хэд өгөх шилжлээ гэдэг. За, тэгээ 3 3 харьцаатайгаар одоо Team Grimix эхний map авсан байна. За, ялсан талаас харалта Grimix хожоод эхлэхээр ийм даруухан царайтай. Аа тэ. За, тэгээд хоцсон багийн сэтгэлийг нь асуу. За, багийнхныгаа гоё магтаач, юу н ажиллав? За, одоо манай багийнхан бол аюу амар буудд юм байна. Ялангуяа Кай, Лосол хоёр бол амар буудлаа. Бараг 20 20 тийм хэдэн kill хийсэн бэ? Үгүй. Нэг арангууд л нөгөө төрүүлж kill хийгээд амар даваа авчирсаар байгаа л. Тэгэл раунд авсаар байгаа л очичлаа доо. За, баярлаа. За, тэгвэл хожигдсон багийн бас царайг нь царайнаас нь бас харж байгаа баха. За, тэгтээ юм дуудлаагүй байна. Цаалт нь 3 би гаргаж ирье гэх. Тэгэхээр зэрэгээрээ юу н ажилласангүй вэ те? Юу болсонгүй вэ? Тактик зааж өгсөн, тэр нь жоохон ажилласангүй. Тактик зааж нөгөө үү? Зааж өгсөн. IGL хийгээд байгаа тийм bro. Тий, IGL хийгээд болохоор жоохон буудахгүй байна. Одоо дараагийн map дээр тэгтээ IGL ш зөв өөрөө буудаа явна. Каях бэлтгэлтэй бараа. Яа. Гацтан тэгэл бүгд орилдол тоглол юм шиг. Ер нь нэг тэгэж үзье. Тэгээ өөрийнхөө багийнхаа хүнээсээ авлаа. Эртукагаас бас лилээ авлаа. Эртукаас амар өөх дуртай юм уу гэсэн. За, тэгээд дараагийн map т нь амжилт хүсье. Бол одоо нуул гэхэд танаа талд орё. Гурав дахь map ыг үзье гэж бодож байна. За, тэгээд амжилт, манайхаа аль үзэж хүмүүс мэн аль нэг нэг share лээд өгөөрэй. Гурван гурван channel аар stream явж байгаа шүү. Grimix-ийн channel аар явж байна. Morningstar-аас бас stream явж байна. Бас Kick дээр, Grimix-ийн Kick дээр явж байгаа. Дөрөв явж байгаа юм байна. За, тэгээд бас Misag-ийн channel аар манайхаа live stream явж байна. Max. Яа. Гоё. За, тэгээд удахгүй энэ хүмүүсийг бас эмчнэр нэрж. За, дараагийн map Шороо 2, Dust 2-оор уулзцгаая, найзуудаа. Шороо босгоцгоё. Let's go. Cast таалагдаж байна уу, baby? Team Grimix CT талдаа. Team Morning Star террор талаас дайрж байгаа юм байна. A site-ыг эзлэхээр одоо long-оор орж ирж байна. За, хоёрын эсрэг 2. РК Tech 9-тэй. РК тэнд бүр. Дахин нэг хүн нэгэн эсрэг нэг. РК-гийн эсрэг Grimix. За, энэ бомба ячаад яваад байгаа юм болоо. За, CT дээр хоёулаа тулсан. РК. А, бомб энэ гол дээр унтсан байсан байх шүү дээ. За, эхнийхээ pistol round-ыг Morning Star авч байна. За, сайн эхлэл шүү. За, үзэгч олонний хувьд гэх юм бол аль болох тэнцвүүлээл 3 дахь map ыг одоо Inferno-г үзье л гэж хүсэлтэй байгаа да. Надтай санал нэг байгаа гэж та нар маань бас бодож байна. Ашгүй дээ, энэ манай Team Morning Star-ийн гоё жоохон тэрээд байсан. Буцаад инээлтэд эхэлж байна. Сайн мэдээ, сайн мэдээ. За, нөгөө талаас их гоё байтай. За, дөрвөн rifle, нэг SMG-тэй. За, нөгөө талаас economy class. За, long-оор гурван тоглогч орсон. Азаа Grimix-ийг унгаад, ер нь Grimig нь л унгаачхад эднийх ер нь толгоогүй хүн гэсэн үгтэй, найзуудаа. За, Азаагийн хоёр дахь kill, Зогтоог унгааж байна. Uncle Зогтоо. Азаа энд бүр бужигнуулж шүү дээ. Сүүлийн тоглогч CT дээр байгаа даа. За, 2-0. Morning Star багийн хувьд тун гоё эхлүүлж байна. Аа, энэ Азаагийн keyboard, mouse энтрийг харалтаа ягаан магаан. Хар хувцас өмсдөг хүмүүсийн дотоод зүрх сэтгэл нь ягаан байдаг гэж байгаа шүү дээ, яг үнэндээ бол. Азаг бас өмдийн шотлол ягаан бандаж өмссөн ч хийж магадгүй шүү гэдэг. За лонгор дөрүүлээ. За террор тал өмнөх тоглолтын дээр эдгээр чинь дандаа бигээр орж исэн шүү дээ апсаар. Тэгээ эднийх тэрнтэй адилхан Morningstar баг бол тоглолтоо дандаа лонгор явж байгаа юм байна. За тэр нухчаанд нэг баг яваад байгаа. Моолоор шийдсэн бариад авсан нухчаанаас гарч ирэхдээ хүн унгааж ах юм а энэ одоо ямар хохиролтой нөхөр вэ. За 3-3 болгосон. За сайтыг дээшээ эзлэгсэн шорт дээр лосол нэгийг бариад авсан. Эрдүкийг бариад авсан. За моолоогоор түүнийг зогсоосон. Тэр хооронд нь бомбо тавьчихлгүй яах вэ? За 3-2. Сайхан сайтаа манаас суучих шүү дээ. За лонгор лосол тойроод хүрээд ирсэн. Эндээс харж байгаа шүү дээ. Ууг нь бариад азаа яг барьсан байж исэн. Аа, чиний духанд нэг сум нэг гэдэг чинь шүү дээ. За бомб салгасан 2-1. Эндээс Грими хараа. Грими зүгээр шатчихгүй хоёр хүнийг барьж авч байгаа байхгүй. Хариу үйлдэл үзүүлэх хурд өндөр хүн шүү дээ гэдэг байгаа шүү дээ. Хой хой хой. За тэр хараа багийн IGL. Багийн IGL тэнд ууртай шүү гэхэ. IGL уурал бол эвгүй шүү гэд. За сэтгэлийн хамгаалах юм бол 2-1-2. Яг л гоё сонгодог хамгаалт хийж байна. За лосол урагшаага шахаад ороод ирснийг нь обоо унгасан. Ер нь даст дээр хоёр сайт руугаа террор тал хүүхээс илүү голоор шахаж орж ирэх хүнийг нь сайн харж их. Гэхдээ шахаж орж ирдэг дээ. За 5-4 team Morning Star ямар тоглолт хийж ямар тактикаар урагшлах нь хамтдаа харцгаая. Хүний даваатайгаа өгнө. За шорт дээр одоо контактлцсан. Кай обог бариад авч байгаа юм байна. Трейд нь байна уу? Трейд нь байна. Аза. Аза трейдийг нь хийсэн. 4-3. Team Morning Star-ын талд одоо тоглолт үргэлжилж байна. 3-3 болсон. Grimix MVP цогтой азааг бариад авсан. B site-ыг эзлээд авлаа. 2-2. За бомб тавигдсан. Эба 63-ын HP-тэй байгаад байгаа. За түнэлээр нэг тоглогч урагшилсан. За цогтоо дээрээс орж ирээд унаасан. За энэ байгаа хоёрдох байна уу? Хоёрдох байна уу? Эрдүк. Гой гой. Сайхан хамгаалт. За за за. Ашгүй дээ. Аа тий. Би ч одоо энэ Монгол хүний өрөвч сэтгэлээр хожигдож буй талд нь орж байгаа шүү дээ гэдэг. За Эрдүк энэ дээрээс их гоё барьж авсан. За зүгээр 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 л хэцгээж чинь. За Grimix тал одоо энэ талд хэрэг хожигдох юм бол мөнгөний асуудалтай. Мөнгөний асуудалд орно. Энэ раунд бол маш чухал раунд байгаа даа. За сайтны хамгаалтуудын хувьд гэх юм бол сайтны өндөрлөг дээр нэг тоглогч байна. A сайтн дээр. A сайтн дээр нэг, B сайтн дээр нэг, гол дээр хоёр байрлалсан байна. Short дээр нэг тулцсан байгаа юм байна. За цогтой хайрцаган дээрээс галлаа баригдсан, байрлалаа өөрчилсөн. За сайтн дээр A сайтн дээр бас хэсэг контакт яваад байгаа. Grimix Obok бариад авсан байна. За голоор шахаад ороод ирсэн Ebak цогтой унгааж байна. За бүр 5 эсрэг 2 болгоотглоо. Дахин Grimix-ийн 1 кил орж ирсэн. За ер нь хөлийн чимээнүүд нэлээд сонсоол. За тийм зогсоод байна да. За, CT талын бүх хамгаалт A рүү гүйсэн. За, үүнийг нь азаа сонсцсон болохоор Сэмэрхэн гараад ирсэн. Ер нь бол би тал дээр байхгүй байгаа даа. Би хоосон байгаа. Манайхан зүм бэлгийн ажлуудаа би рүүгээ. Азаа тэндээс унгааж зөрүүлээ trade ийг нь лосол хийсэн Эрка. Эрка ганцаараа. За, зүм бэлэг мэлэг яриад байсан чинь бомба унгаасан байна шүү дээ. За, тест хийж байгаа ингээд яг нэг бурхан шиг дээрээс нь бүгдийг нь харахлаар бас хэн бомбтой, хэн хаана юм унгаасан бас сайн харагдсан байна. За, тэг алдаа оноотой нь хайрлаарэ гэж байгаа шүү дээ. Пүү, энэ хотго мотго бууны skin skin үүд одоо яах гэдэг юм бэ? Энэ хэд ч одоо бүгдээрээ л ийм гоё хутга байл юм байлээ тийм биш үү дээ. Энэ хорууд би л ганцаараа шалдан байна юм биш үү дээ. За, террор талаас Morning Star нэг AK-тай, нэг Deagle-тэй, нэг Tec-9-тай. За, нөгөө талаас дөрвөн rifle, нэг sniper. Раундны харьцаа 3-2. За, B тал руугаа түнэл дотроо 5 тоглогч нар байрлаж байна. За, түнэл дотроо л аль зүг нааштай хандан тэр зүг рүүгээ л зүтгүүлэндээ. За, энэ хэд маань тэр чигтээ түнэлээр зүтгүүлээ B site ыг эзлэх төлөвлөгөөтэй байгаа юм байна. Site н дээр Grimix ганцаараа моло шийд яг сайн моло уулын timing таарсан бол барьж авах байлаа. Grimix хоёр тоглогчийг унгаагаад авсан. Үу, нэг шугаман зогсон Обо, Азаа хоёрыг. Ёстой Обог унгаа бол Азааг бонусанд нь гэж байгаа юм байна. Обог авал Азааг үнгөө өгнө гэж сайхан урамшуулт зарласан юм байна. Grimix Ace. За, Grimix дахиад ёслогоо. Гой гой. Grimix өнөөдөр зүгээр ёсосоор байгаа таарах юм биш үү дээ, тий. Гоё л доо, гой гой. Grimix-ийн site ыг зүгээр ганцаараа эхлээд хоёр дахь нь унаасан. За, одоо нөгөөх чинь шугаманд орж ирэн шүү дээ. Урамшуулалт аяны хугацаа гэж юм шүү дээ. Вау. Амар амар хажууд нь ойрлохгүй яах вэ те. Энэ хэд нэр ийм царай гаргахгүй гэд яах вэ те. Нэг хүн тавуулан гин зүтгүүлчихэж байгаа юм чинь тийм биз дээ. За, террор талаас дараагийн раунд long оор 3 тоглогч, 4 тоглогч жагсан байгаа юм байна. За, Кай Обог унгаасан. Эба зөрүүлээ цогтойг унгааж байгаа юм байна. 3 эсрэг 3 болж хувирлаа. Энд юустой нэрэ жинхэнэ савлтаан хог шидэлтээнүүд болж байна да, тий. За, long оор smoke н дундуур бүгд зүтгүүлсэн 4 4. За, site ны хамгаалтыг харъя. Лосол site руу чиглүүлж жагаад орж ирснийг нь анзаарсангүй орж байна. За, smoke н дундуур нэвт гарч ирээд юу гайхамшигтай. Юу вэ тэр нэрээ? Тусгай хүчин хүчин шиг одоо эвгүй ажиллаж шүү дээ. Хоёр талаас нь шахаад ороод ирж байна. Тайлбарлах зардал аллаа ста. Маш хурдан хэмнэлтэй өрнөлттэй раунд олж өндөрлөө. За, раундны харьцаа 3-3. Их сайхан. Өв тэгш. Хоёр тал руугаа тоглолт явж байна. За, гэхдээ бомбо тавьсан гэдэг чинь бас ч гэж мөнгөтэй хорвоо. За, лосол эхнийхээ сумыг тавин Обог унгаасан. Дахин л B тал дээр дөрөв тоглогч. За, B гийн хамгаалалт дээр гэх юм бол нөгөө төрөл нь буцаад ганцхан үлдсэн байна. B талын хүн унсан. Ууган site хоосон байгаад байгаа. Site ны гадна гол дээр хоёр тоглогч байгаа юм. Тоглолтын тооны тоглогчдын харьцаа 4-4 байна. За, B рүүгээ орсон. Тоглогч нар B рүү орж ирсэн гэдэг мэдээлэл авсан. Лослын эхний kill. Цогтоо дахин нэгийг унгаасан. Яа, яг л барьж исэн зайр бүгд гүйлдээд ороод ирлээ те. За, эхнийх нь бүр тэр чигтээ хутгаа барин тэнгэр дээгүүр дүүлэн нислээ. Бүү, энэ манайхны skin үүдийн алив манайхаа нэг гой гайхаад өгөөрэй гэх те. Одоо хэд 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 төгрөгийн үнэтэй яадаг идэг боонод яваад байна. За, дараагийн раунд тооны раундны харьцаа 5-3 харьцаатайгаар Grimix-ийн баг тэргүүлж байна. За, голын contact. К Эрдүкийг бариад авсан. За, scout-оор, sniper-аар Обо. Кайг буцаага trade хийсэн, тоглогчдын харьцаа 4-4. За, гол дээрээс хоёр тоглогч, нэг нь short руу, нэг нь голоор, хоёр нь LT-гээрээ явж байна. Ер нь B эзлэх төлөвлөгөөтэй байгаа. За, яа энэ Ипа ямар энэ Ипа Опо хоёр одоо энэ хээр тал зугаалж яваа биш үү? Юм хумаа шалгаж гарддаг юм бах та. Улаан цайм одоо гарч ирээд. Хаашаа харж гарч ирээд байгаа юм бэ? Нөгөө нэг чи юу хараад байгаа юм бэ гэх те, үнэг харж ирэх, үнэг тэгээ харагдаж гин үү гэдэг шиг те, энэ голд үнэг хайгаа яваад байна уу юу? Обогс тэр хараач, тэр хаа тэр буу авах га яваа юм биш хөөр хийдөө гэх тэр буутай байж эхлээ тэр сайн secure хийл дээ. За, их урданд өрнөлттэй болж байна. За, эхний kill-ийг Кай хийсэн, зөрүүлээд Аза trade-ийг хийж байгаа юм байна. Яа, энд яагаад орохгүй юм бэ? Хүүе. Хүүе, онолтол хүүе, юу болоод байна? Эцэст нь цогтоо. Үхтэй өхөр буугаа тавина гэдэг шиг л юм болж байна доо. Өө, бүр өстой нэрээ. Чигээрээ ороо зулаан дээрээсээ тоншуулж байгаа харагдаж байна. За, тэгтээ Эрдүг бомб тавьсан. Хоёрын эсрэг нэг. За, сайхан хамгаалчин да. Ууланд боломжтой. За, footstep сонсож байгаа хаа. Доороос нь орж иж байгааг харсан. Нэгх нь байна уу? Хоёр дахь нь байна уу? За, ингээ бомб салгагдсанаар 7-3 болж байгаа шүү. Аа. За, Кай нилээн лаз жаргалтай харагдчих тий. За, long тэр яг төрүүлж очиж contact-лцаад байгаа юм байна шүү дээ. Тэр. За, хоёр дахь нь бас Эрдүг буудаад амжиж л байна те. Йоо, бүр арай л гин. Яа, Кай бүр яста нэрэ. Их хаз жаргалтай харагдаж байна. За, long дээрээс эхний цугулт байна уу? Лосол Либаг унахтай, хоёр дахь нь яа, Обо утаан дундаас Улаанбаатарын уугуул иргэн гэж байгаа шүү дээ. За, Обо зөрүүлээ цогтой Обог нь унгааж байгаа юм байна. 4 эсрэг 3. За, MVP цогтой яг гоё тэнд хараа зогссон байгаа. За, flash, ямар гоё flash вэ? Ээ, яг наадах чинь хэлээд байгаа юм шүү дээ. Энэ бол дайн байл дайны үе. Хээр талд байгаагүй тийм ээ, хамаг юм маш. За, тэн дээрээс city дээрээс хүүе араас нь. За, бүх сухдаг Кай гэх тээ. Алдартай да. За, Аза. Гримиг унгааж байна. 2 эсрэг 1 болж байна. Аза нисэж орж ирэн. Уул нь бүтэн амьтай байж иж харж ивэл яаж исэн юм бол доо. За, Эрдүг. Нэг эсрэг нэг. Эрдүг. Бирүгэ гүсэн. Бомб тавилт. Түүнийг нь сонссон цогтоо. Ой, цогтоо ямар нэг юм хийхгүй. Нэг эсрэг нэг штэ. За, нөгөө нэг байран дээр байгаа. Энэ байран дээрээс бас хоёр тоглогч байгаа раунд авч ирсэн. Цогтоо гадагш болоо түн талцуулж байгаа гэдэг. За, ямартай ч check-лэл яваад байна. За, тийм эхний fake өгсөн. За, ингээд цогтойг унгааснаа нэг раунда Team Morning Star авсан. За, энэ дээр гоё flash-таад орж ирсэн. Кай. Уул нь хоёр дахь нь энэ дээрээс унгаасан бол тийм. За, Эрдүкийн аварсан раунд байлаа. За, сүүлийн раунд. Байраа солих раунд. За, гол дээр гой contact-лж байна. Энэ дээрээс нэг ямар нэг kill байхгүй. Азаа 20 HP-г шархтаад салцгааж байгаа юм байна. Хал палгүй салъя гэж те. Айлтах газраа байлтий гэж голоос алж байна. За Опо өстө гой унгааж байна. Опогийн ихний kill орж ирсэн, тоглогчдын харьцаа 5 эсрэг 4. За, дахин B тал руугаа. А B-г аль хэдийн эзэлсэн байна. За, бомб тавигдсан. За, CT талаас цогтоо Кай, лосол 3. Яаж орж ирэх юм бэ харцгаая. Пүү, за. Хоёроос нэг эсрэг нэг боллоо. Лосол Азаа хоёр, лосол Азаа. Яа! Азаа. За. За, ингэснээр сүүлийн раундыг Team Morning Star авч байгаа юм байна. Эднийх ер нь B талдаа хөөрхөн болж бүтээд байдаг хорвоо юм биш үү дээ. А руу зүтгэлэхээр л ер нь асуудалтай байгаа тийм. Маш хурдан өрнөлттэй одоо. Манай энэ observer хүртэл хааш нь яхаа өөрөө ч ойлгохоо байж ах шиг сүүл рүүгээ би ч хүртэл яаж яхаа ч мэдэхгүй одоо тий. Нилээн хурдан өрнөлттэй trade үүд тал талаасаа сайхан гоё орж ирсэн. Үзүүштэй гоё раунд боллоо. Бас байж. За, тэгэхээр бид бүхэн Мисагийн LAN студиэс та бүхэндээ шууд дамжуулан хүргэж байна. За, тэгээд Morning Star хамтлагийн 5 сарын 22-нд болох Social Pay Park-д болох Morning Star Live 26 тоглолтын одоо тэрхүү тоглолтод зориулсан show match яг одоо үргэлжлэн явагдаж байна. Бид бүхний хоёр дахь map, эхний map-ыг бол Team Morning Star биш ээ, Team Grimix бол авсан байгаа Mirage дээр. За, энэ бол хоёр дахь map дээр яг одоо бид бүхний тоглолт явагдаж байна. Хоёр дахь map-ын тоглолт. Ээ, би ороод ирлээ штэ гэдэг. Аа, ийм нөхцөл байдлаас өөрийгөө харсаж гоё штэ гэдэг. За, тэгээд бид бүхэн энэхүү Counter Strike гэдэг тоглоомыг одоо орон даяараа үздэг болсон баха гэж бодож байна. Тэгээд нийт live stream үзэж байгаа бүх хүмүүстээ хамтдаа байгаадаа маш их баярлалаа. Бид бүхэн нийт 3 суугаар та бүхэндээ шууд дамжуултыг хийж байна. Grimix-ийн channel-аар, Morning Star-ын channel-аар, мөн Misagi-ха channel-аар бас та бүхэндээ зэрэг зэрэг хүргэж байна. За, тэгээд эхний map-ыг бол Grimix авсан. Тэд дахин нэг map-ыг авах юм бол энэхүү show match-д ялна. За, тоглогч нар маань хоорондоо бас бооцоо тавьсан байгаа. Нэг хүний 500 к-гаар бооцоо тавьсан байгаа. Бэгийн үүдний гадаа байж. За, тэгээд байраа сольсон. Morning Star баг comeback хийж 3 дахь Decider map буюу Inferno гаргаж ирэх үү? Эсвэл бол энэ show match ингэсгээд өндөрлөх нь үү? Юу л Шийдвэрлэх гоё өчүүд бид бүхний хүлээж байна. Аа, одоо энэ талын ах хэрэгтэй шүү дээ. Ер нь бол террор талдаа төгсгөлөө их сүүлийн хоёр раундаа хөөрхөн хийгээд авсан харагдаж байна. За, 7-5 харьцаатай. За. Террор талаас ер нь бол B талын тоглолт орж ирэх гэж байна. За, гүйлтэй. Контр талаас. За, Ёло хашгираад гүйлтэд орсон. Эхний kill ийг Опо хийж байна. Опог хоёр дахь kill, Опогийн гурав дахь kill. Зөрүүлээд Лослэшн хоёр дахь kill ийг хийсэн. Бомб тавигдсан. Юу, Лослын гурав дахь kill. 2 эсрэг 2. Лосол дөрөв дахь kill. Эрка 2 эсрэг 1. Альва байна уу? Гандатис Лослын ace. Лослын ace. Лослэшн тэр Иесус Христ болон хувирлаа. Гайхамшигтай. Мэдэрч штэ, тэ? Пүү, Опо уул нь энэ дээрээс харалтаа. Опогийн kill ийг тэр найзууд нь орж ирээд үргэлжлүүлэл дээ. Ийм гоё буудалтыг. Туслаа дэмнээд өглөө. За, энэ раунд бол үнэхээр үзүүштэй гоё раунд байна. За, тоглолт хоёр дахь үргэлжилсэн, шууд B талаар гүгээд ороод ирж байгаа юм байна. Нэг нь бөксөө хараад үлдсэн. Гоё. Цогтой. Энэ санаатай хүн хөгсөө хараад үлдэхээ мэднэ л дээ. Лослын дахиад хоёр дараас kill нэ. Лосол алж байгаа юм байна. 17 kill тэй үргэлж байна. Grimix 15 kill. Юу болоод байна? Бүр бүр тулаад хутга шүүгэн дээрээ тулцсан. За, хутгалахын даван дээр бас буудаж авч. Бас тэр нэг kill ний юу яваад байна те. Үгүй үгүй, би азаа гэж бодсон юм аа. Тэгсэн чинь биш үү. Юу гэнэ, би азаа гэж бодсон. Азаатай бас хувийн юм байгаа тань үгүй юу? Одоо өөрөөр тоглоё да. Айл одоо буудлаа. Хотхон ууд нь орсон шүү дээ. Хогдуудыг хүлээн шүү guys. Айл хогдуудаа шидэх юм. За, би тал руу дахиад гурван тоглогч эл дээрээ гүйсэн. За, дахиад нөгөө хоёр ч гэсэн араас нь гүйж байгаа юм байна. Нөгөө тал За, би араа араа. бигийн хамгаалтан дээр ганцхан хүн байна. За, LT дээр энэ хоёр тулж магадгүй хүн байна. За, голоор бас нэг тоглогч. За, би тал руугаа хамгаалтан дээр гурван тоглогч гүгээд орчлоо. Голоор Losolation ганцаархнаа гүгээд орсон. Тэн дээрээс харцсан уу? CT талаас харсан юм байна. Иба. CT-гээс харан Лослыг унгаасан. Шахаж орсон Эркаг. Энд MVP зогтоо унгааж байгаа юм байна. Аа, таригтлага яг толгоонд барьсан. Хүлээж ийн орж ирэхийг хэн төвчээртэй вэ гэдгийг одоо би дээр үзээд байгаа юм яа. За, картер нугдчихсан нөхрийг молоогоор гаргаж ирнэ. Унгаалаа. 4-2. За, энэ дээрээс ороод ирв тэр хараа. Үү, опо no scope. Хин хариу үйлдэл үзүүлэхдээ хурдан бэ гэдгээ шийдэлдэх тулаад обоо яаж. За, okay, Кай Эрдүкийг унгаасан. Байлахгүй бах та, хайж хайж. Йоо. Обоо long оор гаргаж ирэн. Эхнийхээ kill ийг хийсэн sniper тай. За, sniper тай хүнтэй мэдээж long дээр байлдахгүй. Толгоон цухууж гарч ирэн. Хайрцаг нэвтлэн MVP зогтоог унгаасан. Сүүлийн хүн хол байгаа. Бараг шууд салгачуул яа. Тий. Моло шидэж чинь молоод нь ороогүй штэ. Яг захалцсан байж штэ. Ямар азтай бэ? Юу болоо, бурхан минь. Яа, тэр молон тэгээд үлдээд байгаа юм уу те? Яг яг болонд нь сууж байгаа юм уу? Атагаас тэг хай smoke хийх үүсчих. Тийм, тэгээ smoke сайн тоос юм байна. За, би нэг smoke хийх болон smoke хийх яа. Яа. Okay. За за за. Ээ, бүр үнэхээр сонирхолтой гоё тоглолт болж байна. Үзв штэ тий. Сюрпризлэг одоо мооло шидэнгүүд хүртэл захан дээр нь тогтож үлддэг тий. Тийм гоё тоглолтыг бид бүх үзэж байна. 15. Тоглолтын харьцаа. За. CT талаас Morning Star-ын баг economy eco гарч байгаа юм байна. За, нөгөө economy class, нөгөө талаас бүр business class тий. Маш баян тийм буутай, цаанаа дахиад мөнгөтэй. За, энд short дээр азааг унгаан A site руу урагшилж байна. За, long дээр байсан хүмүүс мэдээллийг аван site руугаа орсон. Short дээр байгаа эхний хүнийг унгаасан. Дахиад нэг хүн байгаа. За, нүд ирмэх зөөрл 11-5, дахин нэг раунд бүлээн хааллаа. За, тэгээд манай үзэгч нь байна. За, хүмүүс асуусан байсан. Энэ харна мэрэгжлийн баг юм уу гэсэн байсан. Яг л мэрэгжлийн баг юм шиг царайтай хүмүүс. Үгүй шүү дээ. Тэд хөгжимчд шүү дээ гэдэг тэ. За, мэдээч мэрэгжлийн тоглогч нар биш. За, Grimix-ийн багийн хувьд гэх юм бол эдгээр чинь бас харьцангуй тоглоомтойгоо ойрхон байдаг хүмүүс учраас энэ талын авиас бас байгаад байна гэж харж байна. За, нөгөө талд гэх юм бол хөгжимчин хүмүүс, хөгжимчд шүү дээ. Хөгжимчд гэдгээ батлаад байна уу да баг. За, эхний kill ийг та Эркаг унгаасан. Обо зөрүүлээд MVP зогтоог унгаасан. 4 эсрэг 4. Тэр тал нэг нэг раунд авахд match point ороод ирж байгаа юм байна. За, тэг зөрүүлээд хөгжмөр үзье гэдэг үл те. Хөгжмөр battle т их юм бол мэдээч одоо Morning Star онгон баах байлгүй дээ гэдэг. За, бас тэгээд иймэрхүү бас гоё шоу матчуудыг Ирээдүйд бас гой гой хийхээр бол манайхан бас үзгэл юм шиг байна шүү дээ, тий. Айгуу гой үзэж үзгээж байна шүү дээ. Исагхандаа бас хандаж хэлэхэд иймэрхүү гой шоу матчуд байн байн хийгээрээ гэж. Яа, тий. За, 4 эсрэг 2 тоглолтондоо орцгоё. Жохон ч гэсэн ойр тулыг гэдэг боломж тэд нэр эрэлхийлж байгаа ах. 4 эсрэг 2. Энийг авчихад 11 6 гэдээ бас ч гоё ойртох юм дээ. Хөөе, уул нь яг гоё мэдэрч штэ, дахиад түлээж. Тэр хараач тусан садартал авсан байгаа зү, тэ. За, Грими энд түнэл дээр унсан, 4 эсрэг 1. 22 HP-тэй цогтоо. Сая яа Эст нь унчихлаа, тий. Болохгүй тусаад. Тэгэхээр зүгээр ушаа гарч ирээд байгаа шүү дээ. Хой, нэг нэгэ буудаад байна уу юу чи юу болоод. Аскуу сайн нэвтэлч үү? Мон талтай нэг байр. Нэг нэгэ буудаад байгаа юм шиг. За, цогтоо буугаа сэвсэн. 11 6 болж байна. 5хан раунд аваад тэнцүүлье. Япон алдаа зүгээр болоо авчих юм уу? Бай бэр. За, дараагийн раунд. Тоглолтын 18 дахь раунд орж ирж байна. За, бүр хоёр снайпер гаргацсан байгаа юм байна CT тал. Обо Азаа хоёр хоёр снайпертай. Алдах юм уу? Алдцсан гэдэг дээрээ тавьсан байгаа юм байна. За, түнэлээр лосол урагшлан. За, лосол ер нь бол түнэлээр урагшлаад голын хаалгаар гарч ирээд байгаа. Long дээр снайпер барьсан байна. За, тэр яг манай хүн яг гоё бичиж солиод байна шүү гэдэг. Азаа тэнд Кайг унгааж байгаа юм байна. Лосол Ибаг бариад авсан. Обо дахин лослыг бариад авлаа. Обогийн снайпер гоё юм аа. Бас хаалга байна гэсэн. За, long дээр хоёр тоглож тоглоно. За, энэ дээр бас B site н дээр бас нэг тоглож болж байна. Яа, timing яг граната барьж байхад нь гараад ирсэн. Цогтон унгааг урагшилж байна. Бомбо тавьж байна. Хайрцагны ард уулан тавьж байгаа юм ойлгомжтой, одоо нэтлээ бодчихгүй. Шууд тулж орж ирж байгаа, баг бууныхаа үзүүрийг аманд нь хийж байгаа буудаж гинүү юу? Шууд бомбыг салгасан. Шууд бомбыг салгасан. Эргэж хараад сүүлийн үнэ унгааж чинь. Бомбо салгачаад бүр унгааж шүү дээ. Гой гой, ямар гой үзүүштэй тоглолт вэ? 11 7 болгосон. Альвэ comeback байна уу? Та уул нь ойрхон байна да. Comeback их бүрэн боломжтой. Яа гэх. Нэ, тоглогчдын дараах бас reaction гоё юм. За, хаста бигээр цувраад бүгдөө ороод ирсэн. Утаан дундуур орж ирсэн. Хоёрын унгаас сүүлийн тоглогч MVP цогтоо. Аяар авсан уу? Амар амар амар. За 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 за. Бигээр бүгдээрээс утаа нэвтлэл манай уншаал ороод ирсэн. Зөрүүлээд ум манай байдныхан болж байна. Бэгээ зав зав. Grimix-ийг харалтай нэг хүнийг бас зулгааж л байгаа байхгүй тий, наадах чинь. Энэ хамгийн доор лонгор гарчаач. Чиглэл гарчаач. Өмнө бүр Молон дээр шатангаа хоёр тоглогч барьж авсан хүн шүү дээ. Тийм юу гэж байгаа юм бэ тий. За, лосол энэ дээрээс AWP-гээр голд гарч ирэн азааг унгааж байгаа юм байна. Обо бас тийм дахиад унж байна. Снайпер бариад исэн хоёрыг нь унгаалаа. За, кар дээрээс гарч ирээд эхнийхэн тоглогчийн сэмэрх унсан боловч trade хийгдсэн. 3 эсрэг 2. За, A site эзлэгдсэн, бомб тавилт тавьж гин. Okay. Эба Эрка 2. Дэшээ орж ирсэн. Яа, яг энэ дээрс байлдах ер нь жоохон ашиггүй байдаг шүү. Яг нэг амтны хүрээлэнд дээрээс нь харж байгаа юм шиг. Зоргоороо байлдах боломж үүснэ. Ер нь л ийшээгээ гарч ир дээшээгээ байлдах тийм ээ дээ. За бас гоё тэр баруун болонд харагдаж байна. Манайхаа Morning Star Live 26 5 сарын 22-нд Social Bay Park-д болно манайхаа. Гоё гоё. Тасал гоё гоё гоё. Тасалбараа эртгэн шиг аваарай. Ойртож шүү. 21 хоногийн дараа маань болно. За 12-8. Team Grimix match point-ыг авч байна. Дахин нэг раундыг авах. Энэхүү show match-д одоо ялтыг байгуулсан Morning Star хамтлаг тоглолтод нь амжилт хүсэн явуулахаас өөр аргагүй болно. Даагаараа цайраад шилээд бичээ. Энэ жоохон буруу үг ярьж шүү. За Опа унж байна. За Опа унчвал ер нь эдний баг Наач удаа. Удаа байгаа шүү. Юу зүгээр смок нэвтлээд үнэхээр зөрөгтэй гарч ирж байна. Хаар дээр нэг тоглогч байгааг анзаарах нь. За кар дээр байгаа тоглогч яасан удаан амьдарч байна. За 3 эсрэг 1. Данкснер Team Grimix энэ шоу матчд одоо хожих магадлал 99% тай болоо лээ. Morning Star багийн амьд үлдсэн сүүлийн тоглогч одоо Эрка маань 27 HP. Үү, гасан цогтоо 2 эсрэг 1. Яг точ штэ. За бүр тойроод одоо сэтгээс нүцэн. Жинхэнэ нөгөө нэг нинжа тал талаас нь гарч ирж байна тий. Одоо картер байгааг нь авсан. AWP за тэн дээрээс бас нэг AWP картер хараад байгаа юм байна. За ер нь бол хол байгаа мэдээллийг авсан цогтоо унж байна. За дуус. Чинь одоо орж салахгүй бол ингээд тавж иж болж шүү дээ. Орхон бахта маань уу. За 13-8 хавцаатаагаар инхүү Team Remix шоу матчд яллаа. Тэдэнд баяр хүргье. Хоёр тэгийн харьцаатаагаар инхүү эхний map Mirage, хоёр дахь map Dusty-г одоо авснаар Team Grimix-ийн баг маань ялалт байгуулсан. За тэдний хувьд хоорондоос бооцоо тавьсан байгаа. Хүний 500 байгаа хожиж байна гэж. За тоглогчид маань бас хоорондоо гоё гар зөгч байгаа харагдаж байна. Гар зөгч байгаа харагдаж байна. За тэгээд энэ шоу матч маань 5 сарын 22-нд Social Bay Park-д болох Morning Star 26 Live 26 тоглолтын бас нэгэхэн хэсэг байлаа. Та бүхэн маань хамтдаа үзсэн та нартай маш их баярлалаа. Одоо хэсэг хугацааны дараа та бүхнээсээ тоглогчдынхоо сэтгэлийг хуваалцъя гэж бодож байна. Энэ багнаас наашаа шүү за. Энэ багнаас тэр хар багнаас наашаага. Уршаага. Одоо бүр ийм юм уу? Яг урш. Наад. Дураасны дээр байгаад авчаа. За. За зөв гийлтэй авах юм шүү дээ. Бач аа. Наашаа ийш. Ийш урч. Хно. Апа. Ари ари. Сара. За багтгүй дээ. Шалаа. Энэ олцоо. Оо чи яаж? Аа. Уг 8 гой. Тэр энэ амар мэрэгчлээ. А чи явах гэж. Миний бууж хараасаа болсон. Би хажуус галан барчих уу? Ха? Энэ гол юу байгаа юм чи? Тэр амьд үзлээ. Я энэ шинэ шиг Яа. Аа. Танама танама. Та гоё үзэж байгаа юм шиг л шүү дээ. Оо гоё. Аль нь гоё харагдах юм байна. Би яг дүүшгээр стик шиг яаж таа. За. За энэ Morningstar хамтлагийн одоо 5 сарын 22-нд болох Social Pay Park-д болох Live 26 хэмээх одоо Morningstar Live 26 тоглолтын Live 26 тоглолтын маань одоо тэр тоглолтын зориулсан шоу матч маань тун сайхан болж өндөрлөө. За тэгээд хоёр тэгийн харьцаатайгаар Team Greenix ялтыг байгууллаа. За ялагчдтай бол дараа ярилцъя гэж бодож байна. За сүүлийн бас хоёр дахь map-н дээр үзтээ шүү дээ. Хоёр снайпер гаргаж хамгаалтан дээр гаргаж үзлээ. За тэгээд сэтгэлээс яваалцаач. Одоо өөр мадээс бас нэг хариугаа амаар байна тийм. Юу яах вэ? За юу хэлэх вэ? За юу хэлэх вэ? За одоо тэгээд гоё хожигдлоо. Бас сайхан байна. Тэгээ бас манай эсрэг багийн тав бас мундаг тоглолоо. Яг бас map дээр гараад эхний map бол ялангуяа бол манай хэдийн манай хэдийн ч юм миний ч юм уу ер нь буудлаа ерөөсөн гоо. Хоёр дахь map дээр аваа гайг юм жоохон ормор аяллаа. Тэгээд миний дүгнэлтээс бол манай бас обод жоохон нэг спорт хэрэгтэй юм шиг л санагдлаа. Нэг жоохон нэг flash млаш хийж өгөөч ч юм уу нэг smoke энэ setup ер нь хийж сурмаар юм байна гэж бодлоо. Тэгээ манайх ч ерөөсөө ямар ч нөгөө нэг smoke flash энэ төр хийж мэдэхгүй болохоор тэгээд ялчгүй. Бас тэгчлээ тэгээд ялчгүй жоохон муу тоглолоо. Хожигдлоо. Зүгээр штэ найзуудаа тий. Тоглоом. Энэ бол тоглоом. Би хожигдсныхоо дараа өөр хэмж тайвшруулдаг үг тий. За тэгээд үнэхээр сайхан үзлээ. За хожил байгуулсан Team Greenmix. За л 2-0. Эдгээр бүр хака хийх нь болгүй тий урдаас. За тэгээд танаа багийн MVP нь хэн байсан гэж бодож байна? За манайх бол лосол байсан гэж бодож байна. Сая яг нэг сүлд дасан дээр Лосол Nation. Лосол сүлд тий. Ингэж бас чиж биржүүлээ штэ. За лослын сэтгэлийг нь бас сонсъё жаахан наашаа сонсоос тий. За ингээд Жинхэнэ дарчлан чиний зүгээд намайг шатаан. Али би MVP-г нэг эсрэг нэг тулаанд дууд идэх үү? Үү, али MVP нэг тулаанд дууд гэж байна. За тэгээд мовыг бол тэгээд бас гаргаж хагаад болох хаа гэдэг. За тэгээд ямар тач маш амжилттай боллоо. Ер нь бол иймэрхүү матч одоо юу гэх юм бэ? Энэ Месаланд одоо анх удаа болж байгаа гэж хэлэхэд бараг хэлцдэхгүй баха тий. За тэгээд үнэхээр сайхан боллоо. Хэдүүлээ бас нэг энд оролцсон хүмүүстээ баярлаа, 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 баярлаа. За манай сувг дээр стрим хийж байгаа болохоор бас нэг үг хэлэхгүй болохоор. А тийм шүү дээ. А энэ ч одоо юу шүү дээ. Мэргэжлийн хүмүүс биш. Тэгээ үзэхэд нөгөө нэг Монгол зонголцыг үтсээр гад нэг амар юм өсдөг болсон биш магадгүй. Энэ бол одоо ингээд одоо хэм одоо ч тий. Тэгээд тоглолт. Яг нөгөө манус ч ингээд мэргэжлийн биш ч гэсэн гаднаа ингээд шоу матч гэ хотлаа ингээд ингэж яжсан. Яг царай мэрэн ингээд яг тэрийг та бүхэн камернаас харсан байх. Тийм байна. Тэгээд ямар ч гэсэн энэ баярлалаа. Тэгээд хамт тоглосон бас баяхандаа баярлалаа. Эсрэг багийнхандаа баярлалаа гэж. За тэгээд би бүхэн яг сая дараагийн нийт үзэлтийнхаа тоогоор энэ тэнд нийлүүлэх юм бол бараг 30 мянга 40 мянга хүрэхээр байна. Yes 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 нэлээд өндөр болсон. Энэ их хүмүүс бүгдээрээ те та бүгдийг 5 сарын 22-нд Social Pay Park дээр яг бүгднийг чинь харахыг хүсэж байна. 5 сарын 22-нд уулзцгаая. За, өнөөдөр хөгөөж ирсэн ч гэсэн 5 сарын 22-нд хөглөх болно. Яг үнэ. Тэнд хөг ирчийг мэдрүүлэх болно. Morning Star хамтлаг те. Ваа, яг ийм л хүчин хүлээж те. Хамтдаа байсан үзэгчтэй маш их баярлалаа. 22-нд Social Pay Park-д Morning Star 26-гаар уулзцгаая.